Нэг шинэ жил дарахаар төлөвлөсөн юм ер нь бол байхгүй аа да. Тэгвэл нэг шинэ жил дарахын тулд хэчнээн дөрөв зарцуул. Эмгтээчүүд чинь тэгэл яг палаш болдож аавна гэвэл бүр 200-100 үед гараа авчна. Баркадл нь хэр нэг гайгүй гой палаш баркадлаа өмсчих хэр чинь нэг 50-60 мянган төгрөг. За яах вэ нэг палаш за нэг тиймэрхүү палаш баркадл ий да гэвэл нэг 25-аас 30 мянга. Тэгэл үс гизэг нүүр ам гээл баг бас 20-20 гээл 50-50 гээл. Тэгэл ганц шинэ жилд орох гэж. Тэгэл палаж нь болตก бас дүүфл нь болохгүй. Тэгэл дүүфл нь болохоор палаж нь болохгүй. Тэгэл бүгднгийн л яг бас ингээл ганцхуудаа эмчин гээл юмтэй чүч чин тэгэл. За ганц гээл. Тэгэл ер нь дор хаяж нэг бүр 200-250 мянга төгрөг бас зарцуулдаг л ах. Тэгээд бас нөгөө шинэ жилийнх нь нийл юмлэг гээл нэлээл их мөнгө зарцуулдаг. Шинэ жилд ороход эмхтэй хүн хэчнээн дөрөв зарцуулдаг бол тэгэл ямар палаж малаа сонхос л шалтгаалх. Оо энэ жил бол нэг л шинэ жил байна. Ер нь тэгээд яг нэг шинэ жилд ороход одоо палаж үс хэзэг нүүр ам гээл маш олон мөнгө зарцуулагдаад идэг штеп. Ер нь шинэ төр зарцуулах. Уул нь бол аль болох мөнгө баг зарцуулахыг л боддог байгаа юмнуудаа хэрэглээд гэхдээ л нэг шинэ жилд ямаа сайн билдэг гэвэл нэг миний бодлоор бол нэг 200 мянган төгрөг бол яг ортог л та. Хамгийн багадаа. Тий, ер нь бол 200 орчим мянган төгрөг ортог. Шинэ жилд ороход ойролцоогоор хэчнээн төр зарцуул. 250 яг шинэ жилдээ тэгээд палаж малаж гэлзэнөөл мөнгө яваа шүү дээ. 250 гэдэг нь зөвхөн яг нөгөө таксны мөнгө гэсэн үг үү? Тийм. 2 шинэ жил нийлээд оо. Тийм. Тэгээд палаж ус гэзэг нүүр ам гэх юм. Тийм. Тэгэл би нэх тооцоолтгүй яг дараа нь бодохоор амар юм болт шүү дээ. Ойролцоогоор хэд олно гэж ажир 2 шинэ жил бүх зардал нийлээ. Ойролцоогоор саяас баг гэхдээ нэг 800 мянгад болох. Палаж гэхэд л ер нь октод юм палаж их үнэтэй байдаг шүү дээ. Би болохоор яг оюулсан болохоор сайн мэдгүй байл та материалаа 70 мянгаар аваад яг өөр өнөр оюулсан бол жоохон үнэтэй л байдаг. Тэгээд төфл тийм хонсоосоо судална гэж. Хэчнээн дөрөв болно гэж бодож байна нийт зардал. За нэг бас 200 давах байхаа. За энэ жил бас шинэ жил мэлт бол орохгүй. Юурын шинэ жилд дарахтаа хичнээн төрний зарлага гаргадаг вэ? Одоо палаж, нүүр, ус гэдэг юм байна. За одоо ер нь олон сая май гардаг баха. Тооцооч олон үдсэж байгаагүй. Нэгээс нэг 2 шинэ жил мэлд орохд ер нь сая май гардаг л баха. Гэж тооцоолд нь шүү дээ ер нь. Нөх амар тий тооцооч үдсэж байгаагүй болохоор. Энэ шинэ жилд орохгүй шүү дээ. Ер нь өнгөрсөн жилүүдэд нэг шинэ жилд дарахд хичнээн төр зарцуулдаг гэсэн арилцаагаар. Арилцаароо. Яг түр мөнгө өрөөд хэд юм дөө? За 100 мянга болсон. Нэг шинэ жил дөө. Такс бас юмнууд бүгд нийлээд өсөлдөг. Нийлээд.